хуралд өргөн үйлсэн төрийн үйлчилгээ захин бэлгээр үзүүлэлт холбоотойгоор хууль хоорондын давхцуулалт хийдэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүл мэндийн тухай хууль нэмэлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын тухай болон бусад хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын чуулганы 2023 оны 12 дугаар сарын 7-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлдүүлгээр иного цахим бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын их хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хурлаан даргалчаас өгсөн гүйцэн босруулалт чиглэлийн дагуу Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-ийн 1 заасныг баримтлан хоёр санал хураалт явуулж хуралдаанд орсон гишүүдийн олонх дэмжиж мөн хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 23 заасны баримтлан хоёр санал хураалт явуулж хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доош гүн дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдааны явцад Улсын хурлын гишүүн чинь бүрэн эрүүл мэндийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 2 дугаар зүйлд өөрчлөлт найруулахаар тусгасан зарим залтыг төслийн 1-р зүйлд нэмж тусах техникийн саналыг тус байнгын хорооны хуралдааны тэмдэглэлд тусгуулах санал гаргасан. Улсын их хурлын чуулганы хуралдааны анхны хэлэлцээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэлэг, дис дараалал, бүтцийн шинжийн засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлгэсэн төсөл болон байнгын хорооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ төрийн үйлчилгээг захин бэлбэрийн үзүүлэлттэй холбоотойгоор хууль хоорондын давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт оруулах тухай эрүүл мэндийн даатгалын тухай болон бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэлт бэлгэсэн талаар энэ захин бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлцэж шийдвэрлэж өгхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.